Ёстой байна гээд гурван ээжийг бол хүн чандран ээжээ гэж нэрлэдэг гэсэн. Бас галын гурван ээжээ гэж нэрлэдэг. Тэгээд гурван ээжийг бол байрлуулах их сайн байдаг. Хүний амьдрал тэгшхэн сайхан явдаг. Их л учиртай байдаг гэж би сонсч ирсэн. Отгон сүрэнтэйгээ тэгэд тааралдаа, тэгээд би одоо гурван хүүхэдтэй боллоо шүү дээ гэж би өөрт нь хэлж ирсэн. Сайхан байдгийн байна ерөөсөө хүн их гэдэг бол одоо ер нь. Тэгээд энэ их барьж одоо хүн ээж болсондоо би их баяртай байдгийн. Тэр болгон хүн болгон ингээд хүн ээж байдаггүй болохоор би өөрөө бас энэ хүн ээж гэж хүүхэд одоо төрөхөд нь одоо тэгээд яг гардаж барьж авсан, боож авсан болохоор тэрэндээ маш их баяртай байдаг би. Ертөнцийн дарь эх хатан говь сүвээ заяатай эх хүний сэтгэлийн агуу уужим орон зайд өдийгөөс арейрт айлчилсансан бол хэдий сайхан. Ижийн энгэртэй хорвоод ижий бурхдын нөмөртөл амьдардаг үрс бидэнд ижийгээ ачлах ухаарал эрт ирдэгсэн болж. Минэ өвлина шөний хүйтэндэ үндэжэ хөсөн ээж минь. Ижий заяа бүтэнтэй ээжийн ээжүүдтэй хорвоод эрдмийн гурван хэлхээгээр хэлхэгдсэн ижий гурван бурхдын тухай хуучлах тийм нэг дотно аж. Намарина шөний хүйтэндэ намайг хөсөн ээж минь хөө цам. Цасны будаа.